Шинжлэх ухаан таны мэдхүн од мөндөр сувг үзэгч сонсогчдод сүрээр дарагч хэмээх гал морин жилийн амар мэндийг алтхан мэдчилж байна. Америк сургуулийн түүхэн багш Марат хааны бэлтгэн өргөдөг археологийн нууцад нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Нэвтрүүлэг та бүхэнд YouTube-ийн од мөндөр сувг, NTV телевиз, од мөндөр радио 83.3 107 хос дэлгөөнөөр хүрч байна. За энэ дугаарыг хамтран ажиллагчаар ханиад томооны үед илрэх шинж тэмдгийг богино хугацаанд намдаах Travelio, за мөн 5 тухын дээд тансаг вилла Casa da Vinci дэмжиж ажиллаж байна. За өдрийн мэнд. За өдрийн мэнд. За сар шинээр гарах энэ хүн нэвтрүүлгийн маань өнөөдрийн дугаарын сэдэв бол Хинду бурхан зориулсан бүхэл бүтэн хот Прамбанан гэдэг сэдэв байгаа. За тэгээ энэ хүү гайхамшигтай нэвтрүүлгийг хүрэхийн тулд ер нь бол нэг бяцхан үлгэр ярьж өгье. За эрт урдын цагт Ява арлын хүчрхэг хаант улсын Боко хэмээх хаананд Рора, Рара гэх мэтээр дууддаг. Тэгээ Жонграг хэмээх үзэсгэлэнтэй хаанаас нь чарсан өв тэгш үзэсгэлэнт гүнж байсан байна. За энэ бүс нутагт эзэмшил нутгаад хэлхийг хүссэн эр зоригт нэгэн ханхүү бас амьдардаг байлаа. Энэхүү ханхүү Боко хааны нутаг руу халдаж улмаар тэр тухайн улсыг нь эзлээд хааныг нь хөнөөж орхижээ. Тэгээд хааны үзэсгэлэнт залуухан гүнжтэй гэрлэхийг хүслээ гэж. Хаан эцгийг нь хөнөөсөн заналт дайсны хатан болохыг мэдээж гүнж хүсэхгүй. За ингээд ганцхан шөнийн дотор мянган сүм барьж чадвал түүний эхнэр болон гэсэн биелхийн аргагүй болцол тавьсан гэдэг. За тэгтэл ханхүү бүх чадлаа дайчилж далдын хүчнүүдийг ч ашиглан ганцхан шөнийн дотор 999 сүм барьж чаджээ. Хэрэг бишдэж байгааг мэдсэн гүнж ард иргэдээ хөдөлгөн харанхуй шөнийг өдөр шиг гэрэлтүүлэхээр тийм их түүдэг асаахыг ард иргэдээ даалгасан байдаг. Өдөр шүн дуусчихсан, өдөр болчихлоо, маргааш болчихлоо гэсэн мессеж өгөх гээд штэ. Тэгэхгүй бол нөгөөх нь 1000 олчих гээд байдаг. За ингэж зогссонгүй тосгоны айлын эхнэрүүдийг бүгднгийн дахиагаа гаргаж ирээд донгодуулсан гэдэг. Өглөө болохоор дахиад донгоддог штэ. За ингээд 1000-аас ганцхан сүмэл дутуу байхад өвөр цайжглаа гэж итгэсэн мөнөөх далдын хүч хийж байсан бүхнээ зогсоос. Болзолч биелсэнгүй. Гүнж дайсныхаа хатан болсонгүй. Гэтэл ханхүү яг энэхүү үйл явдалд гүнж оролцоод нутгийн иргэдийг хөдөлгсөн, гэрэл асаасан, дахиад донгодуулсан энэ бүх зүйлийг мэдээд хуурцсандаа төдөлгүй мэдэж хилэгнэж уурлахдаа гүнжиг хөшөө болгон хувиргажээ гэж. За барьж дуусаагүй мөнөх сүмийн дэргэд үлдсэн торхон бүсгүй энэ хөшөөг Рара Жонгронг гэдэг болсон гэдэг. За ханхүүгийн бүтээгүй хайр, гүнжийн нэр төр өш хонзонгийн түүхийг өгүүлэх энэ домогтой өнөөдрийн бидний ярих сэдв огтлцох юм. За ямар сонирхолтой бас домог вэ? Мэдээж байгаас эцгийг нь хөнөөчөө тэгээд охины навд сууна гэдэгээр чинь ямар охин зөвшөөрөх үү? Ер нь гүнж ялангуяа охин өмнөс ч хамгийн хайртай хүн чинь эцэг нь хаан эцэг нь байж таарна сте тий. За зүүн өмнөд Азад энэтхэг болон номхон далайн уулзах хэсэгт 17 мянган арлаас бүрдэх Индонез гэдэг улс бий. Олон шашин, олон үндэстэн, олон хэл соёл зэрэгцэн оршдог энэ улсын төв хэсэгт Ява арал байдаг. За өдгөө 140 сая хүн амьдран суудаг энэ арлын хамгийн гайхалтай дурсгалуудын нэг нь Прамбанан сүмийн цогцлборын тухай археологийн нууцуд нэвтрүүлгээр ярихаар бэлтгэсэн байна. За ойролцоогоор 1000 км урт 60-аас 200 км-ийн өргөн, үржил шимт хөрстэй, чиглэг дулаан уур амьсгалтай, галтуул ихтэй Ява арал бол хамгийн эрт хүн суурьшсан зүүн өмнөд Азийн бүсүүдийн нэг. Археологийн судалгаагаар энд 1 сая гаруй жилийн өмнө хүн төрлөختний өвөг болох Homo erectus амьдарч байсныг тогтоосон байдаг. Өөрөөр хэлбэл 19-р зуунд Голландын судлаач Эжен Дюба Явагаас эртний хүний чулуутсан ясыг илрүүлсэн нь дэлхийн антропологийн шинжлэх ухаанд чухал нээлт болсон бөгөөд Ява хүн хэмээн алдарсан энэ олдвор хүний хувьсгалын судалгаанд чухал нээлт болсон юм. Эрт үед Явачууд ан гөрөө хийж, энгийн чулуун зэвсэг ашиглан гол мөрний дагуу суурьшин амьдарч байсан. За нийтийн тооллын өмнөх 2-1500 оны үед Австронезийн угсаатнууд энэ арал руу далайгаар нүүдлэн ирж суурьшсан гэж үздэг. Тиймээс энэ арлын оршин суугчид эртнээс нааш далайгаар аялдаг, бат бөх зав хийж чаддаг, газар тариаланч эрхэлдэг, шавар ваар, нэхмэл идэлэл, чулуун зэвсэг гих мэтлэнгээр гар доорох бүх зүйлээ өөрсдөө үйлдвэрлэдэг ард түмэн байсан байгаа юм. Эдгээр хүмүүсийн хэл, иргэншил, соёл өнөөгийн Ява угсаатнууд бий болсон гэж эрдэмтэд үздэг.
Нийтийн тооллын 1-р мянганы дунд үеэс Явад зохион байгуулалттай нийгэм төр тус үүсэж эхэлжээ. Энэтхэгийн болон номхон далайг холбосон худалдааны замын уулзурт оршдог Ява аралд энэтхэгийн хиндүү, буддын шашин, санскрит бичиг, үсэг, хаан засаглалын үзэл санаа дэлгэрсэн нь үүнд чухал нөлөө үзүүлсэн юм. Нөгөө талаас үржил шин хөрстэй таата дулаан уур амьсгалтай тул Ява эрт үеэс өнөөдрийг хүртэл хүн ам шигүү суурьсан нутаг хിവэрэ. Эрт үед бол ахуйн онцлог, амьдралын хэв маягийг дагаад нийгмийн давхаргууд ч зүүн өмнөд Азийн бусад бүсээс төрүүлж үүссэн гэж үздэг. За гол мөрөн дагаж нутагласан олон хүнтэй суурьшлийн бүсийг даган хот тосхон бий болж энэ нь цаашлаад улс болон тэлсэн тэр. Явагийн эртний нийгэм шатлсан бүтцтэй, хаан засаглалтай, шашин төрийн эрх мэдэлтэй нэгт холбогдсон байж. Тухайн үед Явачууд буддын шашинтай байсан бөгөөд 1-6 дугаар зуунд эртний хотуудаа буддын сувраг хийдүүдийг босгож Будда, Бодхисаттва нарыг шүтдэг байв. Аажмаар 6-аас 9-р зуунд Явагийн удирдагчдад энэтхэгийн хиндүү шашин онцгой нөлөөлж тэд Шива, Вишну, Брахма бурхныг түлхүү шүтэх болсон байна. За Явагийн хамгийн эртний улс нь болохоор Саньюжа гэдэг Угсааны хаант улс байлаа. Тэд төр тус байгуулж нийгмийн эмх цэгцтэй бүтцийг энэ арал дээр анхлан бий болгосон хүмүүс гэж үздэг. Хожим 7-оос 10 дугаар зуунд Явагийн хүндийд Матарам хаант улс үүссэн. Одоогийн Ява мужийн хүндий тэр үеийн Матарам улсын нутаг нь уул ус тэгшэрсэн үзэгсэлэнт байгальтай, усан замтай, довтлон ирэх дайснаас хамгаалах боломжтой стратегийн онцлог байршил байсан нь энэ ус хүчрэгжин хөгжих үндэс болов. Матарам хаан засаглалтад тариалан, худалдаа, мал аж ахуй зэрэг олон салбар хөгжсөн улс байсан тул Явагийн төв хэсгийн соёл, иргэншилд онцгой нөлөө үзүүлсэн байдаг. Гэхдээ шашны хувьд нэгэн онцлог байлаа. Удаан хугацаанд арлынхан буддын шашныг шүтэж ирсэн тул тухайн үедээ шин тотомд байсан хиндүү шашныг улам түгээн дэлгэрүүлэх, нөлөөг нь бэхжүүлэх шаардлага Матарамын хаадад тулгарсан. За шашин төрийг хослон баригч гэдэг зүйл бол яг тухайн он цаг үед бол нэлээд модонд орж ирсэн зүйл байгаа байхгүй. Нийтийн тооллын өмнөх ер нь буддын шашны үеэс ахуулаад явсараад буддын шашны оргил үе хөгжлийн бас хэд хэдэн хэлбэрүүд байгаа. Тэрний яг ингээд эртний Монголын төвхөр бол эртний улсуудын үе болж таарад байгаа байхгүй энэ. Яг энэ үеүүдэд бол 1-р зуунаас 10 дугаар зуун гэх юм уу та. Энэ үед бол ихэнх улс орнууд бол шашин төрийг хослон баригч гэдгээрээ бол ард түмэндээ хүлээн зөвшөөрөгдөх гэдэг үзэл санааг нийт ард түмэн буддын шашинг шүтж байгаа учраас ямар нэгэн байдлаар хаадууд нь ч гэсэн буддын гэдэг нэр нөлөөтэй холбогдох ийм зүйл байсан байгаа байхгүй. Тийм учраас ингээ хаад ихс дээдс нь буддын шашинг ингээ олноор нь барих, сүм хийдүүдийг барих ийм үйл явдал явагдаж байгаа. За ингээд Матарамын хаан Ракай Бекатан 9-р зууны үед шашин улс төрийн эрх мэдлийг нэгтгэхийг эрмэлзэж бүс нутгаа бэхжүүлэн шашин, соёл, урлагийг хөгжүүлэх томоохон төслүүдийг эхлүүлсэн нь Прамбананы сүм юм. За тухайн үед тэр Явад ноёрхож байсан буддын шашинд Шилиандра угсааны нөлөөг сөрөн хиндүү шашныг дахин мандуулах улс төр шашны томоохон нүүдэл хийсэн нь энэхүү цогцлборын бүтээн байгуулалт болж хөгжсөн байгаа юм. За Бекатаны дараа түүний залгамжлагч Ракей Билитунг гэдэг барилгын ажлыг үргэлжлүүлж цогцлборыг улам өргөдгөн хөгжүүлсэн гэж үздэг. Ингэж л хаадын сүр хүч, шашин, урлаг, түүхийн нэгэн цагт огтлцох зорилгоор арлын төв хэсгийг сонгон хиндүү бурхтад зориулсан сүм босгосон нь өнөө хүртэл хадгалагдан үлдсэн байдаг. За хоёулаа манай найруулагчийн өнгөрч байгаа зургийг харахад бол энд бол бараг л нөгөө буддын шашны хамгийн оргил хэсэг гэмээрч юм шиг тий. Ер нь бол үзэгсэлэн цайхан үзмэр гэх юм археологийн дурсгал гэхэд бол бас л хүний гараар яаж ийм гоёг бүтээсэн бэ гэж харагдахаар зүйл байгаа даа. Яг үнэ. Ер нь археологийн нэвтрүүлгүүд дээр дандаа тэг санагдахад энэ ямар техник технологи байхгүй тий багаж зэвсэг энэ том хүнд чулуунууд гайхмар. За хиндүү шашны Шива, Брахма, Вишну бурхтын ариун сүм нь тухайн үедээ баяр ёслол, тахилга, төр засаг, иргэд нийтэд зориулсан арга хэмжээний гол цэг байсан. За Прамбананы цогцлборыг барих ажил ойролцоогоор 850-ад оны орчим эхэлж бүтээн байгуулалт нь хэдэн 10 жилийн турш үргэлжилсэн гэж таамагладаг. За энэ таамаглалыг мэдхийн тулд хоёулаа манай хамтран ажиллагчтай танилцаад тэгээд цаашаагаа үргэлжлүүлье тий.
За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар ханиа томооны их үед илэрх шинж тэмдгийг одоо богино хугацаанд намдах Traflio дэмжиж ажиллаж байгаа. Тэгэхээр одоо сар шинийн баяр өрнүүн сайхан явж байна те. Тэгэхээр манайхан айл бага насны хүүхдтэй айлаар очихдоо бас ханиадтай энэ төр очиж болохгүй. За эсвэл одоо магадгүй таны хамар нэг шархираад эхлэх, толгой өвдөх, хоолой өвдөх, нус гоож халуурах, найдах шинж тэмдэг танд илрээд яг тэр эхэлж байгаа үед нь л та Traflio найруулаа сайхан уучаарай. Тэгэхээр амтны үед ч гэсэн уухад зовоодох юм байхгүй сайхан амттай учраас Traflio уугаад энэ эхний шинж тэмдгийг бол өстой нам дардаг. Ер нь би халуурхаараач Traflio уучдаг айгүй амар байдаг. За хөргүүлээд авах бүрэн боломжтой H-point цэг имэнээс захиалаад өнгөө хөргүүлээд авна. За эсвэл одоо бүх имийн сангуудаар хөдөлт таалагдж байгаа. Тэгэхээр хүмүүс маань ханиадаа одоо өгдөр хийсэн өмнө энэ тэнд хүнд бас вирус дамжуулахгүйгээр шууд эхэлсэн даруйд нь шинж тэмдэгээ дараад одоо ухаалаг байхгүй л одоо цагаан сараар бас айдэн шүү ялах нэрээ хөттэй айлууд бол тий. За дэмжиж ажиллаж байгаад баярлалаа. За маш их баярлалаа манай нэвтрүүлгийг ивент итгэж байгаад тий. Тэгээд сая яг чамаг реклам хэлжсэн чинь нэг зүйл айгу санаанд орчлоо. За яг жоохон тойрог мөртлөө яг энтэй холбоод нэг тайлбарлахад нэлээд ихэнх жил 2011 онд байхгүй би нэг найзтайгаа ингээд нэг хотын төв рүү нэг Арангаан аймгийн төв рүү орж байгаа юм. Нөгөө хөдөө байж хагаад. Тэгээд нэг явж исэн чинь гівд орой би ингээд харанхуй Тараншаан руу унцдаг байхгүй. Тараншаан руу унчаал босч ирээл ингээд чи манай нас аим сандрал чи яасан бэ зүгээр өгсөн чи зүгээр гэл. Би гэл өөрийгөө чагнал хэвтэц байхгүй. Яагаад байгаа юм бэ чи би өөрийгөө чагнаж ийна. Ямар нэг гимцэн зүйл байвал хөлж болохгүй гэдэг нэг тим юм айгуу сайн мэдсэн. Тэгдэг шүү Тий. дээ. Тэрнтэй адилхан яг одоо нөгөө сая Traflio гэд хэлсэн чинь хүн нэг өөрийгөө чагнад штэ. Яг ханиад хөрөх гэж юм да гэдэг нэг би алцас хийгээд нэг эхэлдэж штэ. Яг энэ үед уухаар нам дарагддаг байхгүй. Тий. Гоё. За, Праманам гэдэг нэрийг яг анхны утгын тайлбараар бол нэг мөр баттай тайлбар хадгалагдаж үлдээгүй. Боловч энэ нэр эртний Ява болон санскрит хэлний үгсийн нийлэмж гэж судлаачид үздэг. Ямар ч тач энэ нэрний амбан гэдэг нь бол Ява хэлээр өндөрлөг газар гэсэн утгыг илэрхийлж байгаа гэж. Түүхэнд бичээсүүдэд уг цогцлборыг Прамбанан биш харин санскрит нэрээр нь Шивигириха буюу Шивагийн өргөө, Шивагийн ордон гэж нэрлэж байсан тухай дурдсан байдаг. Mortal Kombat гэдэг кинонд дэр Шиваг аль гарч ирдэг шүү дээ, тий. Эртний бүх ил сүм хийдийн адил Прамбананыг барихтаа эхлээд газраа сонгоно, төв сүмийг нь босгож, бурхан шүтээнийг нь урлан, сийлбэр, хээ угалз, домгийн дүрсээр чимэглээд өвний дараа жижиг сүмүүдийг тойруулан барьсан юм. За нийтдээ ойролцоогоор 39 гектар буюу 390 мянган метр квадрат талбайтай энэ цогцлборт 240 орчим байгууллага байсан бөгөөд гол сүм нь Шива бурханд зориулсан сүрлэг цогцлбор билээ. Шивагийн сүм бусдаасаа хамгийн өндөр буюу 47 метр орчим. Харин эргэн тойрны бусад сүм нь болохоор 10-аас 30 метр өндөр. Бусад бурхан өшөөж чадахгүй хүнд гэм төвчсгүй алдас нүглийг гитлгэн цайруулах хүчтэй ад тотгор хий үзэгдэл сүг зэрэг оршихуй эзэн гэгдэх Шива бурханы бурхан Хиндүү шашны хамгийн хүчрхэг хамгийн догшин ширүүн бас хамгийн өгөөмөр бурхан альвааг устгаад дахин шинээр бүтээх ариусгах ад хорлоос хамгаалах үүрэгтэй энэ бурхан тухайн үеийн яваачуудын гол шүтэн байсан байгаа. За яг өмнөх дугаар дээр бас нэг Шива бурханы талаар нэг ярьсан тий. Яг тэр ийм юм байна. Шива бурхан ингээд заримдаа ийм залуу ийм сайхан бурханы зураглалтай байдаг. Тэгснэ заримдаа ингээд ийм 3 юутай ийм сэрээтэй. Заримдаа тийм жад том сэрээ байхгүй байгаад идэг. Аюу сан би энэ хиндүү тэр гайхаад өөр дүрслээд идэм байлээ. Ингээд барьж байгаа юм нь өөрчлөгдөөд эсвэл ингээд царай төрхөн жоохон өөрчлөгдөөд. Одоо нөгөө бурхан бүтээн гэдэг чинь өөрөө айгүй асар том үйл явц болдго юм байлээ л дээ. Яг буддын шашныхаа хувьд бол тэгээд маш том шинжлэх ухаан цаана бас явж идэм байлээ. Үнэхээр яг өнөөдрийн миний ингээд олж мэдсэн одоо ингээд шинжлэх ухаан гэдэг ч юм уу тийм миний мэдлэг бол үнэхээр хүрхгүй юм байлээ. Би зүгээр яг нөгөө тусгай яг юм бурхан бүтээдэг лам хүнээс сонсож байхад бол нэг бурхан бүтээхийн тулд асар том ажил болдог гэдгийг бол маш сайн мэдэж байна. За Шивагийн сүмийг бол тойроод Сарасвати, Брахма, Вишну, Ганеша зэрэг бусад бурхтын сүмүүд бий. Вишнугийн сүм нь Шивагийн сүмээс баруун тишээгээ, Брахмагийн сүм нь хойд зүгт байрладаг бөгөөд энэ зохион байгуулалт нь бурхтын эрэмб, бэлэгдэл, зохицлыг бас илтгэдэг гэж байна. Жишээлбэл Хиндүү шашинд Брахма бурхан нь альва зүйлийг бүтээхийн бурхан гэж тооцогддог бөгөөд бүх ертөнц, амьдралын эхлэл, шинээр бүтэх бүхнийг ивэн. Вишну бол хамгаалагч бурхан. ертөнц хүн төрлөختний тогтвортой байдлыг сахин хамгаалдаг. Вишну Браманад
хаадын эрх мэдлийг батадгах, улс орноо гадны дайснаас болоод дотоод үеийн самуунаас хамгаалах бэлэг тэмдэг байсан гэж үздэг. За Сарасвати энэ урлаг, ухаан, мэдлэгийн бурхан бөгөөд яруу найраг, сургаал, хөгжим, боловсролыг ивэн. Харин Ганеша нь саа тотхорыг арилгах, амжилт эд баялагийг авчирдаг бурхан гэж тооцогддог. Тэгэхээр Брамбанан нь бүтээх, хамгаалах, гэгэрэх, саа тогтворгүй элбэг хангалуун оршихын бэлэгдэн ариун газар байх нь тодорхойлж байгаа. За тэгэхээр энэ бол бүгдийн л фактачж байгаа сте тий. За жишээ нь одоо саяны хэлсэн энэ одоо олон бурхад дотроос тий хэрвээ зөвхөн нэгийг нь сонгох гэвэл зингэлээр алийг нь сонгох. Брахма. Брахма болохоор юу юм бэ лээ? Энд ч бүтээгч бурхан гэдэг байна шүү. Ерөнхийдөө Брахма дотор амар олон шинжүүд одоо зан характер гэдэг шиг юмнуудыг ялгаад бас төлөөлүүлээд байгаа болов ч гэж би бодоод байна. Тэгээд дөрвөн толгойтой Брахма чинь дөрвөн зүг 8 зөвс зэрэг ингээ харж чаддаг гэдэг. За. Урлагийн бурхан ингээл. За, Параманамын гол буюу Шива сүмэн те олон давхарлсан дээвэр бүхий босоо хэлбэрийн цамхаг маягийн бүтцтэй дотор нь Шива бурхныг дөрвөн мотортойгоор дүрсэлсэн сүр хүчийг нь илтгэн дүрсэлсэн баримл бий. Энэ сүмийн ханан дээр энэтхэхийн Рамаяна туйлсын үйл явдлыг уран нарийн хийцтэйгээр дүрсэлсэн сийлсэн байдаг. Ерөөсөө Шивагийн сүмийг мөргөлчд нар зүв тойрон алхахдаа алдарт энэ туйлын үйл явдлыг эхнээс нь дуустал дараалаар нь унших боломжтой гэдэг. Рамаяна туйл бол Ахиодия хотын хаан Дашаратагийн хөвгүүний тухай түүхээр эхэлдэг. Хааны ууган хүү Рама нь шудраг, эрэлхэг, төгс төгөлдөр ханхүү бөгөөд Вишну бурхны газарт мэндэлсэн дүр. Гэвч ордны хувилдааны улмаас Рама 14 жилийн цөллөгт явах болдог. Түүний үнэнч гэргий Сита, дүү Лакшмана нар нь Раматай хамт явна. Энэ үйл явдлыг тэдний ойгоор явж байгааг даяанчилж суудаг элдв саад бэрхшээлтэй нүүр тулсан ч ах дүүгийн үнэн нандин холбоогоор даван туулж байгааг эдгээр сэлбэрт дүрслэн өгүүлсэн байдаг. Туйл өгүүлснээр Ланкагийн арал дээр ноёрхогч чөтгөрийн хаан Равана удалгүй Ситаг булаан авч оддог. Раванаг үлгэр домогт гардгаар олон мотортой сүрлэг биетэйгээр сүмийн ханан дээр сийлэн дүрсэлсэн байдаг. Рама эхнэрээ аврахаар шийдэж сармагчин хаан Сугрива болон түүний жанжин Хануман нартаа эвсэн. Хануман бол цагаан сармагчин дүртэй, үнэнч бөгөөд мэрэгэн баатар бөгөөд Прамбананы сийлбрүүдэд ч түүнийг маш овтоо мэрэгнээр дүрсэлсэн байдаг. Хануман Ланка руу нууцаар очиж Ситаг олж уулзсан Рамагийн бүгжийг өгч итгэл найдвар төрүүлдэг хэсэгч маш тодорхой сийлэгдсэн байдаг. Дараа нь сармагчдын айрам далаа дээгүүр гүүрвэрч Ланка руу довтлно. Тулааны эсгүүдийг дүрслэхдээ дайчдын хөдөлгөөн, зэвсэг, морь, тэрэг, чөтгөрүүдийн дүрийг нарийн сийлэн гаргасан байдаг. За энэ зургийг нэг олоод харчих юм бол нэлээд гоё бас мэдрэмж авахар юм байлээ. За эцэст нь Рама Раваныг ялж Ситаг аварна. Харийн чөтгөрт ослогдсон Сита гал руу орж ариун гэдгээ нотолсноор Рамата эргэн нийлж хунтайж хаан ширээндээ буцсан сууснаар үлгэр жаргадаг. Үлгэрийн од шаргалтай төгсгөлийг Шивагийн сүмийн ханан дээр сийлэстэй үлдээсэн байдаг. Прамбананы Рамаянагийн сийлбэр зөвхөн Шивагийн сүмээр хязгаарлагдахгүй. Үргэлжлэл хэсэг нь Брахмагийн сүм дээр гардаг. Ингэснээр бүх түүхийг бүтнээр нь харж болно. Сийлбэр бүр нь олон 10 дүр, байгалийн элемент, орд харш, уул ус, мод ургамлыг маш тод нарийн хийцтэй харуулсан нь 9-р зууны Явагийн уран баримлчдын өндөр ур чадварыг илтгэж байгаа юм. Өнөөдөр ч Прамананд Рамаяна бит нэртэй уламжлалт бүжгэн жүжгийн задгаа тайзан дээр тоглодог бөгөөд сүмийн чулуун хананд сийлэгдсэн тэрхүү эртний туйл урлагийн тайзнаач амлан үзэгчдэд хүрсээр байгаа юм. Хинду бурхтад зориулсан гол 3 сүмийн өмнө тэдний унаа, амьтад зориулсан сүм бий. Жишээ нь Шивагийн өмнө түүний унаа Нанди бух, Вишнугийн өмнө Гаруда шувуу, Брахмагийн өмнө Хамса буюу ариун хунгийн байгууламж бий. За эдгээр амьтад нь тухайн бурхтын хөлөг бөгөөд хүч чадал, гүйцэтгэх үүрэг, бэлэгдлийг илэрхийлнэ. Дашрамд Прамбананы сүмүүдийг барихад бурхан сахиусууд тусалсан хэмээн домогт өгүүлдэг. Хүн өргөж зөөх, барьж босгох боломжгүй том чулууг шөнөөр бурхан сахиусууд нисэн авчирч байгуулсан гэлцдэг. За ямар нэгэн бүтээн байгуулалтын заашгүй нэг юм домог ингээд хадгалагдж байдаг. Тэр нь болохоор яг энэ байгаад байгаа.
За архитектурын хувьд бол Прамбанан нь өндөр нарийнхан дээш тэмүүлсэн хэлбрээрээ Явагийн бусад цогцлбороос эрс ялгаатай. Тухайлбал тус арлын бороо будур хэмээх буддын хийд нь намхан, шатлсан, дугуй хэлбэр давмгайлсан бол Прамбанан нь босоо, огцом дээшилсэн цамхаг маягийн хийцтэй байгууламж юм. Прамбанан нь цогцлборын барилгын материал нь галт уулын чулуу бөгөөд чулуун блокуудыг маш нарийн тааруулж өрж сэлбэргийн гадаргуу дээр нь шууд уралсан байдаг гэж байгаа. За Прамбанан нь 9-р зуунд байгуулагдсанаас хойшоо хэдэн зууны турш Явагийн хинду соёлын гол төв байсан. Гэвч 9-р зуунаас хойшоо Матарам улсын хүч нөлөө буурч Ява арлын төрийн бүтэц өөрчлөгдөн хаан угсаантнуудын хоорондын тэмцэл хурцдаж дайн дулаан гадаад довтлогооч эхэлснээр одоо нөлөө нь алдагдаж эхэлсэн гэж үздэг. За хоёулаа нэвтрүүлгийнхаа хамтран ажиллагчаа танилцуулах уу? За тэгээ. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар 5 дахын дэд тансаг вилла Casa da Vinci хотхон дэмжиж ажиллаж байгаамаа. За бидний сайн мэддгээр Улаанбаатар хотод өнгө нэмсэн барилгын стандартын чанарыг бас нэг шатаар ахиулж чадсан маш том ногоон байгууламжтай амьдрах орчны 5 дахыг бүрэн хангасан. Одоо бидний мэдж байгаагаар бол River Garden, Vega City, River Plaza, Garden City гэх хотнууд байна. За эдний төслүүдийг хэрэгжүүлсэн энэ NCT Group-ийн дараагийн бүтээн байгуулалтыг танилцуулах гэж байгаамаа. За энэ Casa da Vinci хотхон бол 2020 оноос хэрэгжээд байгаа. За өндөр зэрэглэлийн хаус болон вилла, кондо сууцнаас бүрдэж байгаа ийм хотхон байна. Голдоо бүр ингээ нийтийн эзэмшлийн ингээд бүр юутай ногоон байгууламжтай, амрах хэсэгтэй, тэгээд юм нууртай, хүүхэд тоглох аюулгүй бүсэн айгу том. За энэ зэрэгцээ вилла, кондо төрлийн сууцны онцлог нь гэвэл одоо айл бүрийн зочны өрөөнд урагшаяаг байгаль руугаа одоо лагерт байгаа юм шиг сайхан хараа байж байгаа. 3-аас 6.2 м хүртэл өндөр таацтай та сонголтоор авч болно. За ингээд 4-5 давхар сууц хамгийн гол нь Casa da Vinci төслийн үндсэн концепцийг алдагдуулгүйгээр хаус хотхны зэрэглэлийг хэвээр нь хадгалж ерөөсөө л давхартаа зөвхөн 2 айлтай. Нэг барилгад 4-9 айл байхаар төлөвлөгдсөн байгаа нь бол 5 дахыг бүрэн хангаж байгаамаа. Одоо тэгэхээр үзэж байгаа сонсож байгаа хүмүүс маань та Монголд байгаа хэрнээ те ажилтайгаа ойрхон одоо юу гэдгийг хотоос нэг холдохгүй лагер руу холдохгүйгээр яг юм гоё амарсан чөлөөтэй хоёрын орон зайтай амьдрахыг хүсчээвэл за эсвэл бүр ингээ гадаад байгаа юм шиг ийм гоё тайван орчныг хүсэж байгаа бол та ерөөсөө эргэлзэх зүйлгүйгээр Casa da Vinci-г сонгох юм байна. За 260 м квадрат нэг давхрын дуплекс вилланд гадна хувийн эдлбэр газартайгаа цэлгэр саруул террастай 6.2 м өндөр таацтай 4-5 давхрын айлууд нь цэлгэр том террастай гэдгээр маш даваа талтай. За энэ сууцны загварын байр маш гоё төлөвлөгдсөн байгаа. Та очиод биеэр үзэж болно, чанарыг шалгаж болно. За тэгэхээр ер нь бол цоо шин төлөвлөлт дизайн бүхий кондо вилла сууцны 1-р ээлж нь бол ашиглалтанд ороод нүүж ороход бэлэн болсон. За одоо 3 сараас эхлээд 2-3 дугаар ээлж нь шат тараатаагаар ингээд ашиглалтанд ороод явах гэж байна. Метр квадратын 112 м квадратаас 260 м квадратын сонголттой дуплекс хаус, апартмент, пентхаус юм аа. За ингээд Casa da Vinci хотхны бүх төрлийн загварын байрууд өдөр бүр одоо таныг ирж үзэхэд нээлттэй байгаа юм шүү. Хаан улд өрөг 23 дугаар хороо арцтай ам нөхдийн зам дагуу Casa da Vinci хаус хотхон 75-7 50 утасны дугаараар дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. За ингэ нэвтрүүлгийг дэмжиж ажиллаж байгаа 5 дахын дэд тансаг вилла Casa da Vinci-д баярлалаа. За баярлалаа. За гадаад дотоодын цөөн цаг те энэ нь болохоор Прамбананы одоо цогцлборт нь ч бас нөлөөсөн байдаг. Ялангуяа 12-оос 13 дугаар зуунд Төв Явагийн шинэ ус болох Сангасари тэгээд ингээд нар хүчрэгжиж эхэлсэн байгаа байхгүй. За тэгээд дайн тулаан тэмцлийн хүлд Прамбананы зарим хэсэг сүйдэж сүмүүд нь эзгүүрэн орхигдсон байдаг. Нөгөө талаас он цагийн төв уртад барилга байгууламжууд нь илэгдэж байгалийн гамшигч ус өргөн ихээр өөрчлөгдсөн байдаг. 18 дугаар зууны үед одоо Прамбананы бараг нуран болж ихэнх сүмүүд нь нурж ердөө овоосон чулуун мэт харагддаг болсон байгаа. За 18-аас 19 дугаар зуунд Европын колоничлалын үед Нидерландын археологчид Прамбананы цогцлборыг дахин илрүүлж сэргээн засах ажлыг эхлүүлсэн нь Явагийн эртний соёл, архитектурын гайхамшигыг дэлхийн нийтэд танилцуулсан томоохон үйл явдал болсон байдаг. 19 дугаар зууны сүүлээр цогцлборын гол сүмүүдийг сэргээж эвдэрсэн хэсгүүдийг нь нөхөн зассан бөгөөд одоогийн зохион байгуулалт, сээлбэр, багнууд ихэнх нь яг энэ дүрээрээ иргэн одоо ингээд сэргээн засварласан үр дүн гэсэн үг байхгүй. За 1733 онд Голландын албан тушаалтнууд Төв Явад орших нурсан чулуун байгууламжуудын талаар мэдэгдэл үлдээсэн нь Прамбананыг анх албан ёсоор Европын их сурвалжид дурдсан тохиолдол гэж үздэг.
Тухайн үед цогцлбор нурж сүйцэн, эргэн тойронд нь мод ургасан, нэгэн цагт ариун бурхтын үлгий байсан энэ нутгийн хүмүүсийг амд амьдсан хууч яриа домогтол одоо ингээд үлдсэн байдаг гэж. Голландчууд сайндаа л одоо Прамбананыг судалсан юм биш. Тэд анх газар нутаг, нөөц баялаг, захиргааны бүтээл хийж явсан бөгөөд ингэх явцдаа эдгээр балгасыг тэмдэглэж үлдээсэн байдаг. Гэвч 18 дугаар зууны төгсгөл 19 дугаар зууны ихэнх үед Европт дорны соёл, эртний архитектурын дурсгалд сонирхол нэмэгдэж Прамбананыг одоо илүү системтэй судалж эхэлсэн юм. Ингээд 19 дугаар зууны дунд үе эхлэхэд Нидерландын судлаачид сүмийн зураглал гаргаж нурсан чулууг англин бүртгэж дараа нь 20 дугаар зуунд жинхэнэ сэргээн босголтын ажил эхэлсэн байна. Ялангуяа 1918 оноос хойш томоохон археологийн сэргээн засвар хийж Шевагийн төв сүмийг 1953 онд дахин босгож дуусгасан аж. Дараа нь Брахма, Вишнугийн сүмүүдийг шатараатаагаар сэргээсэн бөгөөд ингэхдээ Анастилос гэх арга хэрэгэлсэн. Энэ нь анхны чулуу материалыг аль болох ихээр нь ашиглан дахин өгсрөх арга байсан. За ийхүү 1733 онд Голландын баримжуулалт нь Прамбананыг дахин нээсэн түүхэн эхлэл болж Явагийн эртний Матарам улсын архитектурын гайхамшигыг дэлхий тахинд танилцуулах үндэс суурь болсон юм. 2006 оны 5 дугаар сарын 27-нд Экикарта орчимд 6.3 магниттай хүчтэй газар хөдлөлт босон нь Төв Явагийн бүс нутагт их хэмжээний хохирол учруулсан томоохон гамшиг болсон. За энэхүү газар хөдлөлт нь бол хэдхэн 10 секунд л үргэлжилсэн байгаа байхгүй. Гисэн хэдий боловч 5,000 гаруй хүн амь насаа алдаж, хэдэн зуун мянган хүн орон гэргүй болж, олон мянган барилга байгууламж нурсан байдаг. За газар хөдлөлтийн улмаас Прамбананы цогцлборт ч ноцтой юм хохирол учирсан байдаг. Зарим сүмийн хананд ан цав үүсэж чулуун блокууд сулран, зарим жижиг сүм хэсэгчлэн нурсан тул тухайн үед цогцлборыг төр хугацаанд хаах ийм тохиолдол одоо хүрж байгаа. Ялангуяа жижиг фирвара буюу дагуул сүмүүд бүрч их гэмцэн бөгөөд цогцлборын төв Шева сүмд цууралт өгсөн байдаг. Энэ гамшигын дараа Индонезийн засгийн газар, археологчид болон олон улсын байгууллагууд хамтран бүтцийн үнэлгээ хийж үе шаттай сэргээн засварын ажил эхлүүлсэн. Ингэхдээ мөн л өмнөх сэргээн босголт шигээ чулуун блокуудыг дахин дугаарлаж анхны байрлалд нь буцаан өгсрөх арга хэрэгэлсэн юм. Энэ гамшиг нь Прамбанан шиг эртний чулуун байгууламжууд газар хөдлөлтийн идэвхтэй бүсэд оршдог учраас байнгын хамгаалалт, инженерийн хяналт шаардлагатайг дахин сануулсан үйл явдал болсон юм. Хэдэн жилийн турш сэргээн засвар хийсэн Прамбананыг 2010 онд жуулчдад дахин нээж үзүүлсэн байдаг. Ер нь бол ингээд нэг газар хөдлөлт гэдэг зүйл амар айхтар тий. Ялангуяа ингээд хэдэн мянгаар нь хүн ингээд асуураад байна. Тэгээд дээрээс нь түүх соёлын дурсгалуудыг устгаад байна гэдэг нь. За Монгол оронч бас ядж хахад гэнэ. Монгол оронч харин ч харьцангуй бас тий. Айтайхан таатаа нөхцөлж бас байгаад идэг тий. За өнөөгийн Индонезийн хүн амын дийлэн хэсэг нь исламын шашинтай. Хинду шашны нөлөө буурч сүсэгтнүүдийн тоо цөөрсөнтэй холбоотойгоор Прамбананыгийн ариун сүмийн цогцлбор үндсэндээ соёлын өв, түүхийн дурсгал, аялал жуулчлалын газар болжээ. Гэхдээ Хинду шашны томоохон баяр, Нипи, баялажуудын шин жилээр Прамбананад ёслолын арга хэмжээ болдог. Мөн үүний зэрэгцээ тус цогцлборт урлагийн арга хэмжээ болдог. Тухайлбал Рамяна туйлсаас сэтүүлсэн Рамяна жүжгийн задгаа тайзан дээр тоглолт болдог бөгөөд ингэхдээ оройн цагаар байгууламжийг гэрэлтүүлэн Шевагийн сүмийг арын тайз болгон ашигладаг. За тэгэхээр энэ бол нэлээд гоё юм болох гэдэг нь тий. Ямар хөө юм болдог бол гэхэд. За үүнээс гадна жил бүр Прамбанан тий жаз фестивал зохион байгуулагдаж Индонез болон олон улсын уран бүтээлчид эртний чулуун сүмийн дэргэд орчин үеийн жаз, поп хөгжмийн тоглолт хийдэг болсон байдаг. Ийхүү Прамбанан нь өнөөдөр зөвхөн археологийн дурсгал төдийгүй Явагийн соёлын амьд тайз болж эртний хинду уламжлал, домог, архитектурын орчин үеийн урлаг, аялал жуулчлалтай хослуулсан өвөрмөц орон зай болон хөгжиж байгаа юм. За энэ дээр бас нэг нэмээд хэлэхэд яг энэ нэвтрүүлэг энэ сэдв ингээ бэлдэж байхад би бас YouTube-ээс бас ингээд гадаад хэлмэл дээр юм байна уу гэж хайж байгаа байхгүй. Тэгтэл энд нэг гоё зүйл харсан нь юу вэ гэхээр яг энэ сүмийн чин гадаа ингээ нэг
электро транс аймаа байдаг шүү дээ. Тим ингээд нэг DJ ингээл хийж яадаг. Оо Тэг яг энэ сүмийн гадаа ингээд ийм шоу шиг ингээд лазерын шоу. Гэтэ энэ ярил хийсэн байл л дээ. Тасархаа гоё. Тэр аян ч гоё. Тэгээ тэр юун ч гоё. Энэ нэг Рамайна балет гэд би бас тэрийг нөгөө одоо бүжгийн жүжиг гэлгэн балет гэлгэн янз бүрийн тэр нь айгуу гой санагдчихсан. Тэгээд бүр ингээд жил болгон бороо орцсон байвал дотроо ордог. Үгүй бол өвлийн үйлрэл бас дотроо, үгүй бол гадаанаа хийчдэг. Тэгээд тэр энерги нь тэр сүмдээ шингэн гэж үзээд тийм гоё сэтгэл гаргаж ингэж янз бүрийн зохион байгуулдаг юм шүү дээ, тий. Энд чинь бас давхар дээрээс нь нөгөө нэг төгс соёлынхаа дурсгалыг өстой задгаа гоё орчин үеийн цагаар тий сурчилж байгаа байхгүй юу. Магадгүй нөгөө олон хүн цугларч байгаа болохоор бас нэг болгоомжтой хандахгүй бас болохгүй л тий. Тийм. За ингээд уран барилга, түүх, археолог, соёлын үнэт төв, Прамбананагийн цогцлборыг жилдээ 1 сая орчим жуулчин үзэж сонирхдог гэсэн тоо баримт бас байдаг юм байна. За хоёлаа тэгээд энэ хүрээд энэхүү дугаараа сар шинийхээ энэхүү дугаараа хөндөрлөх удаа тий. За тийм. За сонирхолтой сайхан юм байна. Инста дуусаж дундуршгүй баялаг шүү. За ер нь археологийн нэвтрүүлэгт ороход надад ингэ санагдаад байгаа. Яг тэр нөгөө борхтуудын ч бай, тэр чи зохиосон дүрч бай, юу ч бай те. Тэр хүмүүс одоо тэр зохиосон тэр юмаа ингээд нэх гоо ингээд ахуйтай, үйл хөдлөлтөнд зургаар бүр ингээд үлгэр туйл шиг ингээд үлдээчих юм те. Тэр ямар гоё юм. Тэр чи хүн итгэн шүү дээ үнэхээр. Тэгээ нөгөө нэг яг бодит нөгөө нэг юмнууд ингээд бэлэн байгаа. Тэрнийгээд ингээд соёл аял жуулчлалын салбартаа айгуу гоё ингээд хөрөнгө оруулалт хийгээд явчихж байгаа байхгүй. Тэгээд тэр түүх домгоо бүр амилтал нь яриад тий. Харин тий. За маш их баярлалаа. За баярлалаа. За шинжлэх ухааны таны мэдхүү од мөндөр үзэг сонсогчид та бүхэндээ археологийн нууцад нэвтрүүлгийнхаа шинэ дугаарыг хүргэлээ. Нэвтрүүлэг та бүхэнд YouTube-ийн од мөндөр сувг, NTV телевиз, од мөндөр радио 83.3 107 телевизээр хүрлээ. Энэ дугаарын хамтран ажиллагчаар Ханиад томооны үед илрэх шинж тэмдгийг богино хугацаанд намдаах Трафлио, за мөн 5 тухайн дэд тансаг вила Casa da Vinci хатхан дэмжиж ажиллалаа. За Америк сургуулийн түүхийн багш Маратхонда баярлалаа. За баярлалаа. Сайхан шинэлээрээ. Сайхан шинэлээрээ. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од мөндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүү мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүүг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Худалдаа агшлын банкны дансага 4191 Тэг 4518. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар Од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.